Энэ удаа дээр хүмүүс чирдэг юм юм. Одоо тийм хүмүүсүүдийг чирч. Тэгээ манай гомдтой болох юм байна. Би та чирээд байна. Тийш орж чирч. За. Энэ чи юу бол? Хэлээ. Надаар чирүүлэх юм байна уу? За эдний готоо чирдэг л байна. Би бүр тэгээд цаг маг толно гэж байх болов. Уун би нэг ганцаараа нэг 204 хэсэг зорилготой явжсэн чинь яг 71 дэх өдөр дээр аянга нэрвүүлээд буган өсөглөн болоо бугандаа алуулаад ёо. Одоо энэ шинэ жилийн update надад аягүй гоё таалагдсан. Bunny foot ховор байхад болсон байлээ. Тэгээ өртөөс аягүй их гарч ирдэг болсон. Нэг Тэр надад хийж. So ёо. Одоо өглөө нь 11:40 болж байна. Би өглөө 9-ээс сэрсэн. Тэр жоохон оройтой унтсан юм уу? За. Ямар ч зүйлс авч идэв бол авдаг болсон. Өмнө зүгээр хаячихдаг гэсэн л та. Йоо, утас гацч. Нэрээ өнөөдөр амар илүү иргэн ирэх ер нь бол байх, эргэж ирэх байх. Яг гэвэл одоо бид хоёр тийжад хамт өнөөдөр бичлэг хийе гэсэн бодолтой явж байна. Өнөөдөр бол би бүр амар завтай явах. Их тийм аягүй цөөхөн. Өчигдөр жоохон оройтож унтаад хэдүүл эхлэе. Тавал эхэлсэн. Өө нэг нь гарчиж. Өчигдөр биш болсон явждаг нас нэр хүүхд онцлог гэнэ. Гэлтийн нүрс гэж хүүхэд явж аварнаа. Тэр би өмнө зүгээр ангирч хүүхдээ авах гэж явж байгаа шүү дээ. Гурав дахь хүүхдээ. Тэгээ та миний үзсэн байх уу? За тэнд байгаа би чинь явж хүүхдээ. За та нар миний постыг харсан л байх л та. Өчигдөр зочин ирээд тэгэд бичлэг хийж чадаагүй юм аа. Сансар амар юм. Тэгэл өмнө буутай болохоос нь хүүхдээ авч чаддаг байсан шин. Одоо би бүр жавтаар хийсэн ч авч чадна. Энэ мөн чад үнэхээр гаяа. За. Энэ зам чи хоёул чадаж. Оо энэ чанар ярьсан минийх шүү. Хүүхдээ би юм. Ой, good sack. Oh, good sack гэнэ чи. Good axe. За галт эндээс амтрнууд энд байгаа чануудыг галт тугаад тугаад. За баяртай баяртай баяртай. Тэгвэл юм уу лазер аваад гарна. Болохгүй шүү, болохгүй шүү, болохгүй шүү. Болохгүй шүү, ой. Болж байвал би та нарт өөр төрлийн бичлэг час хийж байгаа өгч болно гэдэг. Тийм төрлийн бичлэг бараг мөдөө байх дөө. Би ч жоохон шүү дээ. Жоохон. Яг нь эдэн тэндэг гэсэн болохоор л тэр хэсгийг нь авсан. Жоохон тэр хийсэн зүйлд гэмшээд тэр бичлэгээ ер нь бол устгасан байдаг юм. Тэгээд үзсэн хүн бол угаасаа мэдсэн байгаа. Байгаа л даа. Гэхдээ надад бараг мартсан мэдэж байгаа та энэ зэрэг мартсан байгоо та. За. Хуу Оо ямар их мах вэ? Махууд мэдээд идэгнээс хүмүүс бид. Энэ таваад нэг гэлцсэн. Юу гэдэг вэ? Би чи энд нэг юм хасагдсан юм шиг та нар харагдахгүй юу? Нэг л юм хөлдөг хасагдсан байдаг нас. Ээ хүр. Шал дали юм бэрэ надын. За гэлтэн бэлгүүнүүдийг ухнаа. За би л тоглосон хүн өчигдөр нас жаахан бичлэг хийсэн та. Яг хийсэн. Тэгээд оруулаа. Дундуур нь хийж алдаа гараад тэгээд л болгосон байх. Гэг чи. Гэхдээ би нэг аим гайхдаг юм л даа. Кейк идэхээр яхаараа цус нөхөгдөд идэг мөр. Гэл тийш оруулж чадна ч. Хөө чийш орж чадахгүй дээ. Энэ бронз юм. Нөө за бараг онохгүй байгаа юм биш үү дээ. Гэлцэх юу. За нэг 50-аар нэг юм аваад идэв штэ нөгөө нэг бамби би бараг хэрэг бараг нэг аймар хэрэгтэй биш юм байл ш. Бүр ингээд нөгөө удаан хугацаанд гаргаж явна тэр хажуугаар гэх юм бол дахиад хөөгдөж болдог. Тэгэхээр жаахан надад балай санагдаад аваагүй юм. Нэр хоёр дахь хүүхэд авд юм бол дөрвөн юм итгэнэ. Тэгээд би өмнө ганцаараа тоглоод л өнгөрж байгаа бол гурав дахь өө. Энэ хийгээд хэлцэг бүр гэж хэлээ. Энэ надад дахиад үгүй ёо ямар төлөв юм дээ. Бас яаж ёо бас чамд арай арай. Бандаг энэ үү тэрийг амжуулчаарай би явж хоёр дахь хүүхдээ аварлаа. Энд бол банд хоёр. Тэр тэд овоохноо таргаж. Юм л биш гэл юм л. Ой, хүн хуцсан биш. Арай гэж. Одоо эднээс бүгднийг буудаа алахгүй яг ингэ. Бас чухал бид нар улаан. Яа, энэ бүгднийг Яа, энэ утсан. Яа. Хөөрхөн юм надад. Муухай аялгаутай бол. Ийц. Ашгүй. Ийц. Энэ л минийх шүү. Зүүн над энэ хамгийн өндөр туугаад байна. Энд нүүрс мүүрс ганц сурдаггүй ба бид нар одоо хайш. Бензин. За, одоо бол би нойр дагуу бичлэг хий гэж юм. Өө цамд. За, тэгж андуур бүр яг нэг сум үрээ наадын. Хайран. Танд сонсогдож магадгүй, сонсогдохгүй ч юм. Яг би зогссон юм л да. Би хоц жоохон гацаад байгаа юм. Би ялангуяа 2000-ад оны утастай явж байгаа. Энэ ч тий. Одоо нэг 2012 онд л хийгдсэн утастай яваад байгаа юм шүү дээ. Учир юу вэ гэвэл хэлэхгүй. Тэр нь хэлэхгүй. Гэхдээ яг би энэ утсыг энэ 2 жил л хэрэглэж. Одоо тэгэхээр ингээ анх бичлэг хийж байхдаа би энэ утсаар хийжсэн гэсэн. Өө хөөрэй. За гэж юм чи чамаа. Амаг жаварна за. Гэл эднээсээ барьчих. Ингээ барьчих. Ингээ барьчих. Гэл би явж нүгд авал. Ээ хөөрэй. Пэ ямар болох. Одоо ойр болчих. Яа. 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 Яа, ээ хүүрээ. Яа, ээ яа, замаа харахгүй жаа. Яа, энэ өвчих юм уу замаа харахгүй явж байгаа. Манай эдээс хүн ирэхгүй байх та. Ямар ч болгочоод бол. Нөгөөтг нь Тэгээд энэ удаа бол ганцаараа тоглох гэж байна. Ганцаараа орж ирсэн банд гуурт ашиглаж болно. За ганцаараа хэр удаан тэсэх бол бэ? Би ер нь тэгж жаад 99 Night-ийн party дээр нь орж үзнэ. Би бүр хэдий 99 Night-ийн party дээр нь орж үзэж байгаа. Хэзээ ч. Яг өмнө орж ирсэн л даа. Гэхдээ жоохон ядаргаатай санагдаад жоохон тэр залхуу үрээд тахад. Залхуу үрээд эхний өдөр шууд гарч ирсэн. Сая бүтсэн унасан. Аа би өөрөө тэрсэн биш. Түмүүд байна. Радио. Монголчуудын тоглолоо. За. Бан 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 бан. За, уртад Монгол байсан хүн олон улсад таньдаг болсон байх үед. Би түрүүний жоох гомдсон. Тэр нь бол гомдсон. Өө шиг чадах. Жадаас илүү бууг илүү үздэг. Яац. Чили оо. За. Сэтгэл тэр дэндүү юм бол бичээлээ. Би зүгээр юу. За. За. Кальцийн нутаг авдаг. Тийшээгээ л хоёр крафт. За, явж хүүхд аварнаа. Би яасан буундаас гомдсон. Тэгээд тэр ээжийнхээ аварч явахад эргээ самбардаа дээрээ дарцтаад идэх. шүү, болохгүй шүү. Тэр нь бол ёо за жишээ чам За трейд л ирсэн билүү дээ. Зайшгүй. За ярьсан тооч. За тэгээд стейкүүд идэх. Яг нь тогоочны апдейт хийжсэн, би бүр тэр нь биш юм байна л да. Нөгөө тооч идэвхтэй шүү дээ. Ер нь тэрэн дээр хий гэдэг нь жоо мартдаг. За одоо бан татах. Ингээд л хаа ингээ 1 2 дугаар 7 дугаар ингээ унадаг болсон байл. Гоё яац. Мод хийгээд левел хэсгэж. Гэсэн мод хат болчих. Тэр тал нь болохгүй юм болов. Тэр мод хоёр мод. Та энэ тэр нэг юм хүсвэл ер нь бол тэр нь дэлгэрдэг юм унадаг юм гэсэн дэлгэн шүү дээ. Аа, одоо жоохон тэнээ жоох төмөр мөмөр байна. Тэгээд тэр төмөрүүд юм. За. За энэ дээр юу гарч ирэх бол дээ? Э за юм за бензин.